Сайн бацхан уу? CC агентлагтай холбогдож байгаад баярлалаа. Хэрвээ та Ирланд улсад сурах, ажиллах сонирхолтой байгаа бол дээрх бичлэгийг дуустал нь сонсороо гэж хэлмээр байна. Ирландд хэлний бэлтгэлээр суралцахтай холбоотой түгээмэл асуултнуудад хариултсан байгаа. За гэхдээ эдгээр асуултанд хариулахаас өмнө CC агентлагтай холбоотой зарим зүйлийг онцлон хэлмээр байна. CC агентлаг нь Ирланд улсад Монгол төлөөлөгчдтэй таныг Ирланд улсад очисны дараагаар бичиг өрөмтөн дээр чинь тусалж дэмжих, зөвлөгөө өгөх хүмүүс байгаа гэсэн үг. Хоёрт ижил төрлөөр үйл ажиллагаа явуулж байгаа бусад байгууллагатай харьцуулахад зуучлалын хөлс нь хямд. За гуравт бид нэр газар дээрээс нь илүү үнэн бодит мэдээллийг танд өгөх болно. Хэлний бэлтгэлийн зардал бусад хэлбэрээр суралцахаас хавьгүй хямд юм. Урт хугацаагаар буюу 2 жил Ирландд байх боломжтой. Үргэлжлүүлэн магистр, бакалаврт сурж болно. Хичээлийн цаг баг, ажлын хэрэгтэй зэрэг нь гол даваа тал юм а. Нийтдээ 8 сар байж болно. Үүнээс 6 сард нь сурч үлдсэн 2 сар нь амралт байх юм а. Ихэнх сургуулиуд нэгтгэхээс 5 дахь өдрийн хооронд хичээлтэй байдаг. Өглөөний болон өдрийн ангиудаас та сонгоно. Өглөөний анги 9-өөс эхлээд 12 өнгөрөөж дуусдаг бол өдрийн анги 1-ээс эхэлж 4 өнгөрүүлж дуусна. 7 хоногийн 15 цаг хичээлдэг. Ихэнх оюутнууд өглөөний ангид орох сонирхолтой байдаг тул өглөөний анги илүү өндөр үнэтэй байдаг. Харин эсрэгээрээ өдрийн анги хямд юм. Өглөөний ангид явдаг оюутнууд үдээс хойш илүү олон цагаар ажиллах боломжтой. Гэхдээ өдрийн ангид явдаг зарим оюутан өглөө ажил хийж, мөн өдөр хичээлийнхээ дараа үргэлжлүүлэн ажилд гарах тохиолдол байдаг. Ажил нь орой тарддаг бол эсвэл шөнөөр ажилладаг оюутнуудад өдрийн анги нь илүү тохиромжтой байдаг юм а. Хэлний бэлтгэл учраас таны хэлний төвшин ямар байх нь хамаагүй. Сургуулиуд анхан шатнаас агшин шат мэрэгжлийн англи хэлний ангиудыг санал болгодог. Хэлний бэлтгэлийн виз нь гэр бүлийнхээ хүнийг хамт авч явах эсвэл хүүхдээ дагуулан явах эрхгүй виз юм. Тиймээс хэлний бэлтгэлийн визийг гаргуулад гэр бүлээрээ Ирланд явна гэвэл боломжгүй. Харин эхнэр нөхөр хоёр тусдаа виз мэдүүлээд визэн гаргуулж хамтдаа ирэх тохиолдол байдаг. Сүүлийн 6 сарын дансны хуулах харуулах ёстой. Аль болохоор их хэмжээний мөнгө орж гарсан байх. Мөн таны гүйлгээ эсвэл хадгаламжийн дансанд 40 орчим сая төгрөг байрлаж байх шаардлагатай. Тухайн мөнгө юунаас хаанаас их үсвүртэйг харуулснаар Ирландд санхүүгийн баталгаа болдог. Мөн тухайн хүн өөрийн нэр дээр их үн бүхий хөрөнгө, тухайлбал газар, байрны бичиг баримтаа харуулж болно. Таныг мөн гэр бүлийн өөр гишүүн төрсөн ахトゥун батлан дааж болно. Энэ тохиолдолд тухайн батлан дагч хүний хөрөнгө санхүүгийн орлогыг батлан харуулах хэрэгтэй. Зарим оюутнууд ажил хайхад 1-2 сар, зарим тохиолдолд түүнээс илүү цагийг зарцуулах үе байдаг. Гэхдээ ирээд л хэдхэн хоноод ажил олоод хийдэх хүмүүс ч байгаа. Ажил хайж олоход хэдэн зүйл чухал, үүнээс хамгийн чухал нь хэлний мэдлэг. Хэл ус сайтай хүнд ажиллах, ажил олох магадлал харьцангуй өндөр. Харин мэрэгжил мөн нарийн мэрэгжил туршлага, тухайлбал хумус, маникюр, өсчин хийж байсан эсвэл кофе шопт ажиллаж байсан туршлагатай байлаа гэхэд тэр чиглэлээрээ илүү хурдан ажил олох магадлалтай. Танил талч гэсэн чухал, ангийн найз нөхдөөсөө асуухаас гадна ойр тойронд байгаа бүхэл хүмүүсээс асууж байхад илүүдэхгүй. Дашрамд дуулахад манай байгууллага таны ажлын анкетаг англи хувилбараар бичиж өгнө. Ирландд хуулийн дагуу бол хэлний бэлтгэлд суралцж байгаа хүн 7 хоногт 20 цаг ажиллах хэрэгтэй байдаг. Гэхдээ ихэнх оюутнууд 20-оос хавьгүй илүү олон цагаар ажилладаг. Зарим оюутан 2 ажил хийдэг байхад нэг ажлаа олон цагаар хийдэг хүмүүс ч бий. Компаниуд сайн ажилтнад оюутан байлаач гэсэн олон цаг өгөх тохиолдол илбэг байдаг юм а. Ирландын хуулийн дагуу цагийн хөтөлбөрийн хөлсний доод хэмжээ 11 евро 30 цент юм. Монголчууд бид Солонгос руу ажлын гэрээгээр их явдаг бол Ирланд руу тийм визээр ирэх боломж бараг байхгүй. Иймээс хүмүүс хамгийн хямд мөн урт хугацаагаар байх боломжтойгоор нь хэлний бэлтгэлийг сонгодог.
Австрал улс руу хилний бэлтгэлд хамрагдахад нас цаадаг бол Ирландд үгүй юм. 18-аас дээш настай бол ерөөдөө болно гэсэн үг. Байрны үн байршлаасаа шалтгаалж мэдээж өөр. Гэхдээ тухайлбал Дублин хотод 550-аас 650 еврогийн хооронд байх тохиолдол илбэг. Гэхдээ та бусдтай өрөөгөө хамтран эзэмшиж байгаа тохиолдолд ийм байгаа юм. Ганцаараа бай гэвэл үнээс илүү ихийг төлөх ёстой гэсэн үг. Сургуулиуд оюутнуудад мөн Ирланд айлд амьдрах эсвэл хостел буюу нийтээр амьдрах байруудыг санал болгох тохиолдол байдаг. Өндөр үнэтэй мөртлөө ганцаараа байж болох байруудыг ч сургуулиуд санал болгодог. Гол нь эрт цахиалгаан өгөх ёстой. Өглөөний анги дунджаар 3700 евро зарим сургуулийнх үнээс илүү үнэтэй байдаг бол илүү хямдж бас байгаа. Харин өдрийн анги дунджаар 3200 евро. Байрны сарын хөлс дунджаар 650 евро. Онгоцны нислэг нэг талынх дунджаар 700 евро. Нэг сарын хүнсэндээ 250 евро. Зуучлалын хөлс 250 евро гэж бүдүүн тоймоор тооцъё. Нийтдээ та 5500 евро буюу 21 сая төгрөгөөр Ирланд улсад ирэхээр байгаа юм а. Энэхүү багцаасан үнэнд 1 сарын байрны мөнгө мөн 1 сарын хоолны мөнгө багцсан байгаа. Гэхдээ хоолоо зөвхөн гэртээ өөрөө хийж идэж байгаа тохиолдолд ийм мөнгө орно гэсэн үг. Өмнө нь хэлсэнчлэн сурхийн хажуугаар ажиллах боломжтой. Манай байгууллагын зуучлалын хөлс 250 евро, ижил төрлийн үйлчилгээ үзүүлж байгаа бусад байгууллагуудынхаас харьцангуй хямд байгаа. Ирланд хэдийгээр дулаан оронч гэсэн эндхийн уур амьсгалд тасаагүй монгол хүний хувьд хүйтэн санагдах өдрүүд түгээмэл байдаг. Тэр дундаа өвлийн үлрэлт. Тиймээс өвөл өмсөх дулаан хувцс байхад илүүдэхгүй. Дээрээс нь бороо их ордог учраас борооны хувцс хэрэгсэл байгаа бол авч ирэхэд хэрэг гарах магадлалтай. За тэгээд зарим хүмүүс арих тамхи авчирж ирж зардаг. Яах вэ? Хүний л амьдрал хойно. Бас хідэн төгөрг нь хаа юм те? Мөн өөрт чинь хэрэг болж мэдэх им авчираарэ. Эрэнгүүтээ ханаа төхөрөх тохиолдол их байдаг. Биеэн сайн үзвэл үүн дотор шүдэн эмчлүүлэгч багтан шүү. Монголд л адил их сургууль хүртлэх ерөхий боловсрол ерөхийдөө үнэгүй байдаг. Харин цэцэрлэгийн тухайд эцэг эхчүүдээс бага хэмжээний зардал гардаг байна. Мэдээж хувийн цэцэрлэг нь өндөр үнэтэй. Ер нь амраггүй гэдгийг юм төрөнд хэлээ. Яагаад гэвэл ажил олдлооч гэсэн хүссэн цагийг тань өгөхгүй байх тохиолдол байдаг. 8 сар болоод визээ сунгуулж дахин сургуулиуд сургуульд мөнгөө тушаана. Дээрээс нь байрны үнэ өндөр. Гэхдээ огт боломжгүй зүйл бас биш. Гайгүй боломжийн үнэтэй байр олчихсон мөн их цаг өгдөг компани байгуулагд ажилд орчихсон тохиолдолд бол өөр. Мэдээж олон цагаар шантрахгүй ажиллаж чаддаг байх ёстой. Хүн болгон адилгүй, хүлэг болгон жараагүй гэдэг. Миний өмнө хэлсэнчлэн сарын дундаж хэрэглээ, сургалтын төлбөр, авах цалингаа урдчлан тооцвол танд нэг барагцаа гарах байхаа. Магадгүй та Европын оронд ажиллаж сурах, сурж үзье гэж байгаа бол Европын бусад орноор мөн аялж үзье гэж төлөвлөж байгаа бол энэ таатай боломж байж болох юм. Энэ бол миний үзэл бодлын чөлөөт эндэр. Өөрийн туршлага, харж буй зүйлс, мэдрэмжийг тантай хуваалцаж буй орон зай.